улсын парламентын сонгуулийн үр дүн оюу толгоонд алдуурхаг хөгжүүлэх гэрээнд нөлөөлөхгүй гэж Эрдэнэс оюу толгоо компанийн гүйцэтгэх захирал Дагууд Оржин Ганболт хэлснийг Reuters агентлаг мэдээлжээ. Зэсийн нөөцөөрө дэлхийд дээгүрт бичигдэх оюу толгоон уурхаан 34% Монгол улсын засгийн газар Эрдэнэс оюу толгоо төрийн өмчит компаниар дамжуулан эзэмшдэг, харин үлдсэн 66% Turquoise Hill Resource компани эзэмшдэг юм. Энэ компанийн 51% нь Канадын уурхаан Rio Tinto компанийх юм. Оюу толгоон далдуурхаг хөгжүүлэх 5.3 тэрбум Америк долларын өртөгтэй гэрээг Монгол улсын засгийн газар Rio Tinto-той байгууллаад байгаа юм. Гэхдээ удтал хүлээлгэсэн энэ гэрээнд парламентын сонгуулийн дүн нөлөөлөхө гэсэн асуулт үүсэж байгаа. За тэгвэл Эрдэнэс оюу толгоо компанийн гүйцэтгэх захирал Ганболт энэ асуултанд хэрхэн хариулсныг Reuters агентлаг мэдээлжээ. Хасаагүй ус төржиж байгаа энэ үед зарим хувь хүн болоод парламентын гишүүн оюу толгоон хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт оруулахар оролдож магадгүй. Гэхдээ сонгуульд аль нам эвсэл ялж олонх болох нь хамаагүй. Оюу толгоон хөрөнгө оруулалтын гэрээнд томоохон өөрчлөлт оруулах эсвэл цаад учруулах үед улс төрийн сэтэл Монголын улс төрийн томоохон намуудад байхгүй гэж Эрдэнэс оюу толгоо компаний гүйцэтгэх захирал Ганболт Reuters агентлаг төгсөн ярилцлагатаа онцолж хариулсан байна. Талууд харилцан зөвшөлдсөж тохиролцсон нөхцөлд оюу толгоон хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт орж болох ч улс төрийн ямарваа оролцоо саад учрахгүй гэдгийг тэрээр нэмж хэлсэн байна.